Нээлт Улаанбаатар хотод өглөөний 8 цаг 30 минутад болсон байна. Бид музей болонгаа хөргсөн бол үржүүлээд студид зочтой та ярилцгаад та бүхэнд хүрэх гэж байна. За тэгэхээр сүүлийн өдрүүдэд болоо цахим арчин ашиглан коронавирусын дэгдэлттэй холбоотой хуурамч мэдээллийг олноор түгээж байгаа ч бас эрүүл мэндийн яамнаас мөн иргэдэг өннө баттай их сурвалжтай мэдээлэл итгэхийг уриалсан. За мэдээдэл гаргасан байна. За үржүүлэн бидний ярилцах гэж байгаа сэдв бол коронавирустэй холбоотойгоор ер нь аялал жуулчлал хэрхэн өөлөлдгийм манай Монголын айлчлал жуулчлал одоо ямар байдлаар хүндрэл эрсдэл үүсгэдэг талаар бид бол ярих гэж байна. Ингээд бидний урьд хараастуудад айлчлал жуулчлалын холбооны ерөнхийлөгч Ган Түмэр ирсэн байна. Өглөөний мэдээ төргөөс хайхаа марснаа. Сайн байна уу өглөөний мэдээ төргөө. За баярлалаа. Тэгэхээр сэтгэлдөө зүүн одоо ямар нэгэн дархлаагүй иргэд бол олон нийтний сүлжээндээр тавьдаг байгаа энэ мэдээллийг шууд хүлээгэн аваад түүндээ итгээд за өнөөдрийн тулгамдсан асуудлыг илүү хүн төвшөнд аваачих гэдэг юм уу да гэсэн ий арсан ийм мэдээлэл цаашлаад коронавирусттой холбоотойгоор аль жуулчлын салбарт юу яаж нөлөөлтгэм бэ? Ямар хүндрэлүүддик авчирч болжгүй талаар та мэдээлүүх үү? Тэ одоо яг өнөөдөр бол төлхийн нийт төр төсмө манай энэ ААз хятад улс, бүгд найм хятад улсыг болон түүний тойрсон орнуудад бол нэлээд том эрсдэл, сорилт тулгарсан байна л да. Хид хідүүуда бид нар одоо янз бүрийн нертэ вирусууд оо дамжиж ирсэн те. 2003 он болол SARS гэдэг нэрте. Mm -hmm. Тэгээ энэ бол бас нэлээд хүчтэй нөлөөлж исэн. Өнөөдөр энэ бол бас нэлээд айхтар хүнд тэгээд бас дийлшгүй тийм өвч өвчин вирус байна гэж одоо мэрэгжлийн хүмүүс үрдж байгаа. Тэгэхээр юу нь бол жишээлбэл би нэг жоохон хэлтраад хэлэхэд философт одоо манай бурхны бүддийн философтч тэ, тэр европей философийн эрдэмтэд хүн болон одоо э, аливаа улс орон айс хүүс ямарваа дайм байлдаан ийм зүйлд би болохын цагт дотоод оо илэрдгүү тэр бүр гардаггүй мөн чанаруудаас нь илэрч гардаг гэнтэйл германы хайдгер гээд философич бол тэгж ярддаг ус. Аврахны шашинч гэсэн оншуулгын газар хийдэг тийм янз бүрийн бясалгал зан үйл. Тэгэхээр айд хүүц тодорхой байдалд орохоор тухайн арт төмөнд байгаа далд байж яадаг. Сайн муу шин ч чанаруудын нэг гарч ирдэг. Тэгэхээр биднээрт байгаа энэ эртний цаанд хүмүүс ү төвджин сандарч зарим нь тийм ээ. Тэгвэл энэ бол улс оронд ер нь энэ ийм үед ер нь яаж ажиллах ёстой юм бэ? Мэдээллийг хэн хаана ямар шугамар тавьж ажих ёстой юм Баттай арт түм ямар сахилга бат ямар чиглэлээр ажиллах ёстой юм гэдгийг одоо биднэрт бас сануулсан том сургамжын нэг болж ийнэ гэж үзэж байгаа. Японы улс бол энэгээрээ маш айхтар улс шүү дээ. Дэлхийн улс орнууд энэгээр нь улс үндснийг одоо насанд хүрсэн улс гэж дүгндэг. Эсвэл ирэх байна уу, хөөх чиг байна уу гэдэг ийм дүгнэлт их гэдэг бид эндээс бас харах ёстой. Та ямар таач гисэн өнөөдөр альбийсур бол одоо энэ тоо нь янз бүрээр өөрчлөгдөж байгаа тийм 7000 гаран хүмүүс гэж байна тийм тэгээд 170 гаран хүн өнгөрсөн байна гэж байна. Азар бол Монгол улсад яг одоогийн байдлаар бол энэ оржрэггүй байна, бүртгэдэггүй байна гэж байна. Гэхдээ бид нэний үр нөлөө чууд одоо ийм зүйл өнөөдөрт болон хожимо яаж гарах в нийгэм эдийн засг босч салбарууд гэдэг агуулгаар нь дүгүнж үзэх юм бол хамгийн их хэмжээг салбарын нэг нь ажил жуулчл юм. Орол ажил жуулчл өөрөө маш олон хүнийг ажлын байраар бий болгож зөвхөн гаднаас ирж байгаа нэг жуулчин юм уу эсвэл дотоодтойгоо явж байгаа ян зүрийн энэ зорчигч хөдөлгөөн гэдэг энэ агуулгаараа бол нэг жуулчны цаана 15-20 салбарын хүмүүс ү ажлын байртаа болж байдаг тэгэж одоош шилэлэл өнөөдөр яаж өнөхөөр хатадруу чиглэж байгаа баг олон улсын бүх онцны компаниуд аль биш зохсон байна Монгол улсын хувьд бол Монголд ирж байгаа жуулч тийнтэй 2019 оны байдлаар 590 гарам 1000 джуул чинь ирдэг. Энийний дийленх нь бүгнээм хятад ард улсаас нөгөө талаас Монголын хүмүүсүүд гадагшаа амралтаараа явхдаа дийленхтэй хятад руу явж байгаа. Манжуур, Хайнань, Гонконг, аа Бээжингийн иргэн тойронд тийм ээ. Аа Монголоос гадагшаа чиглэж байгаа одоо онцны ихэнх нь бол бас хятад руу байгаа. Хөх хот, одоо улсын чанартай Ирэн, Мон Бээжин, Гонконг, Гуанжоо гэдэг эдгээр лөө бол манай одоо үндэсний авиа компаниуд бол нисч байгаа тэр эн бүгд ингээд зогсоод ирэх ин цаг өнөөдөр тулгарч байгаа асуудлаас гадна Монгол орны эдийн засаг өөрөө уулраллын шин чанартай ингээд хамгаалж үү бид нар өвл ерөнхийдөө юм зун гол үйлдвэрлүүд явж чаддаг уул уурхаийн хөвдчт нар дагаад ажилжуулч л ч гэсэн тэр гол экспорто бий болж байдаг энэ жилийн хувьд бид сонгуультай ажил байгаа нөгөө талаас бол төсвийн алдагдал бол их өндөрөөр дандаа батлагддаг тийм учраас Монгол улсад юу хэрэгтэй өнөөхөр экспортын үйлдвэр валют маш их хэрэгтэй байна Ажлын байр маш их хэрэгтэй байгаа. Тэгээ энэний жишээлбэл нэг жишээ нь бол Монгол ажилжуулалтын салбар. Ажилжуулалтын салбарт нийтдээ бол 40 гаруй мянган хүн ажлын байраар хангахдаа. За мөнгө 600 орчим сая 598 сая 600 орчим сая Америк долларын хэмжээний орлогыг Монгол улсад оруулж байгаа. Тэгэхээр хамгийн төвөгтэй асуулын нэг нь юу вэ? Яг одоо гадаадын жуулчд Европ хүмүүс Монголыг зорьж гэж байгаа Монгол энэ <coughs> жил айл гэж байгаа хүмүүс одоо сонгосон сонголоо баталгаажуулж байгаа бай. Энэ баталгаажуултын үе дээр бол дэлхийн нэтэр янз бүрийн мэдээллүүд явж байгаа. Аа бидтрийн бас дотоодосоо бичиж байгаа байдлууд янз бүрийн байдлыг ч гэсэн нөлөөлж байгаа. Тэгэхээр асуудлын гол нь юунд байна вэ? Нэг талаас мэдээлэл нээлттэй, шудраг тавих хэрэгтэй. Нөгөө талаас бас дэвэргэж юм уу? Хи одоо хоос өхөрч бас болохгүй. Аа энэний одоо зу балансыг би болох хэрэгтэй. Ард тун бид нөө өөрсдөө бас их тийм юм дундуурн юм утсан яг тэр өөрийнхөө ярих зүйлүүд. Хэрвээ одоогийн байдлаар бол маш их одоо кансел гэж ярьдаг одоо айлын цуцлагаан өр явагчин. Манай компаниуд бүгд эхэлж байгаа. Одоо 3 4 дугаар сар их бол канселцсан одоо цуцлсан байна. Шолон гос бос задгазраас ирдэг. Тэгэхээр дэлхийн хэмжээний жуулч шууд Монгол гэрхээсээ гадна ихэвчлэн дандаа а москваа юм бээжингээр дамжиж монгол төрж байгаа юм л та. А тэгээд нөгөө талаас оо трансибирь экспресс гэдэг төмөр зам байдаг. Тэгээд энэ төмөр зам бол бас энэ ха юм уу орс талаас өвчлөх ха д то холбогдож ирдэг. Тэгэхээр бид нар ч гэсэн гадаадад монголоор сурталчлах та энэ ха улстай ер нь ихвчлэн зэрэгцэн ингэж байралдаг. Тэгээд энэ ха д гарч байгаа гэдэг ийм юу зүйл биш энэ амьсгалын замаар халдаг энэ зүйлүүд л өөрө хэл хязгааргүй болгод юмаань л та. Тэмчрээс аял жуулчлалын салбарын маш их санаа зовж байгаа. Тэгэхээр коронавирус дэгдлээ гарлаа гэсэн энэ мэдээлэл олон нийтэд түгссний дараа мэдээж гадаадаас Монгол орныг зорж байгаа аял жуулчдын тоо яаж буурч байгаа ч юм эсвэл гадагшаа чиглэсэн хөдөлгөөн хэр бага талаар судалгаа тоон баримт ол гарч байгаа хэл та хэр нөлөөлж байна вэ? Тэгээ, ер нь бол яг одоо аял жуулчлалын том аналистууд үнэхээр нөлөөлж байна. Хятад гэдэг айл бол яадаг вэ гэхэр дэлхийд дээрэх Ажилч хүчлийн хөдөлгөөнийг одоо бараг хянаж байгаа юм болс олччих юм. Нийт 160 гаруй сая хүний гадагшаа гарах чинь. Тэгээд 160 гаруй сая хүмүүс гадагшаа гарах гэж чинь энэ ганцхан хатд биш Австралиг, Европыг, Америкийг өөрийнхөө илгээж байгаа жуулчнаар хянаад байгаа байхгүй. 280 гаруй сая Америк долларын одоо юу бараа худалдаа ултжуулчт нь хийж байна. Дэлхийн нийтийн энэ эргэлтийн 14 хувийг нөхөн хаттын жуулчдаар дамжиж явагдаж байгаа. Тэг юм шиг параг бүх улс орнууд энийг хангаарч байгаа. Тэгээ хяаттийн бүх кампануудыг одоо зогсооцсон байгаа шүү дээ. Бүгдийн зогсооцсон, бүх үйлчилгээнуудыг зогсооцсон, бүх онгоцоодыг ингээ хаацсан байгаа. Тэгэд одоо бол аялал жуулчлалын даатгалын компаниуд төр дарамт ихэржин л да. Одоо ерөөсө бид нар одоо энэ цуцлалуудыг яах юм бэ гэдэг. Тэгэд яг Travel Insurance гэдэг компани гол одоо аялал жуулчлалын даатгалыг хариуцдаг компаниудын бодлогын өнөхөр 12 сарын 25-нд Ухаанд одоо шилэлэл аль бишний э дэглэм докторхоос өмнөх өмнө аяла баталгаажуулсан хааша гатгашач ба хэд татч ба баталгаажуулсан хүмүүсүүдийн аяллийн даатгалыг бол зөвцүүлж өгсөн байлээ. А тэрнээс хойшхыг нь бол энэ бол тийм байх гэдэг зүйл. Тэгэхээр би энэний дашрамд хэлэхэд Монголд одоо аялал жуулчлалын үйл ажиллагаа уулж байгаа үйлчлэгээний салбарын хүмүүсүүд энэ ч ганцхан аялал жуулчлал биш онцгой тэмөр байн хоол унд ресторан бааз ба зөвшөд бодлол ба бүхэлдээ ингэ хамрагдчихж байгаа байхгүй. Тэгэхээр эдгэнр бол маш нэрийн даатгалыг хийх хэрэгтэй. Тэгээд mm -hmm. тэр даатгалын компани зөвлөхүүд бол хэлж байгаа бүх төрлийн одоо нөхчлөөс хамаарсан даатгал гэдгийг сонгож ах хэрэгтэй. Компаний хариуцлагын даатгал, credibility insurance хариуцлагын даатгалыг сонгох хэрэгтэй. Тэгвэл нөгөө хямда бодоод арай өөр даатгалуудыг бас сонгох. Хүнчинч тэр компанич тэр. А хоёрдугаарт бол бид нар яах вэ гэхээр Энд тагтшгүй хүчин зүйл гэдгийг хамтран ажилладаг компаниудтайгаа манай Монголын компаниуд яаж хийх вэ гэдэг зүлүүдтэй да маш сайн хийхгүй болов уу mm -hmm. бид энд баахан захиалгыг үйл ажиллагаанууд хийгээд бас анхаардаг. Тэгээ яг у ерөнхийдөө бол 3 сар гэхэд одоо одоо ингээд вакцины шинэр бүтээчүүд гайгүй болох болов уу гэж бодсоого. Гэхдээ гадаадын хүм ялангуяа барууны жуулчд бол үдээд бол шийтлээ гаргадаг. Бид нэрс их тулгаж бол хийдэггүй. Азийн хэн өвчлэн тулгадаг л да гэхдээ ийм зүлүүдүүдийг бол бид нэр маш их сайн анхаарч тэгээ нний цаана олон хүчин зүлүүдүүдийг тооцсон бодожох хэвээр байна гэж харж байгаа. За танд маш их баярлалаа цаагүй асуудлаар студид бидний уриалгыг авч ирж ярилцсан цаашдын ажлд амжилт төсэй. За баярлалаа.